Надо харж гараа. Харж гараа. Yo, check yourself. Харж гараа. What the? Ямар ч сүүлийн хоёр хэсгийн дээр aim шин төлөнт тоглосон. Тэгээд одоо нэг фанаа төрлийн тоглоом тоглох гээд сая тасаж дуусчихлаа. Тэгээд эхлүүлцгээе. Би ярс нэг банкны хашааны гадаа ирчлээ. Тэгээд одоо би эднэрээс ингээд цэглээд энэ юу вэ? Аца хурамч мөгний уудан дотор ороод суух юм байна. Hey, how did we lose one? I think we should throw it in the back just to be safe. You ever wonder why there's a bank out here? Well, I think it's supposed to be like more of a vault, you know? Oh, that makes sense. Орч бүтцсэн үнэ. За саних би баригдсан юм шиг байна ороод тэгээд. За за хурцроо хоч үзье. Оо, бэлтэрсэн. Дэж битгий цих тоошоогоо авах гэнэ. За энийг дэлтэлж үзье. Оо. Болгоон штэ байгаа ч гэнэ. За, үрцтэж үтсэн, дэлбэлж үтсэн. Нэг үтсэн лөө. За, лазер ашиглаж үзье. Ямар бүтлэхүү юм бэ? За тэгвэл би нэг ашиглацгаа ашиглацгаа. За ханы нэг ингээд эвдлэж орё. Хамгийн сүүлийнхэн л юм байна тэгвэл. Сайн бэ? Ингээ яг эвдлэх гээд ирсэн ээ. Нэг цагаа гарч ирээд аа буц гэсэн чинь шууд буцчихдээ шүү дээ. Би гацчихлаа ш. Тэднээс тэгээд би нэг үтсэн, энийг үтсэн, энийг үтсэн, энийг үтсэн. Санихт юу вэ зүгээр? Дурсталтийн хөс юм байна хаашаа. Not really. But you've got a package. Don't get your hopes up. We've already checked it for anything useful, haven't we, Dave? What? Yeah. Of course I checked it. I mean, if I didn't check it, I'd lose my job, and I don't want to lose my job. See you around. Надад нэг илгэмж маягийн юм ирчлээ. Бүх энэ дотроос юм бол юм гадарч чинь. За. Энэ ашиглаж үзье. Ох, хөрх одоо буцаад өөрлөн. За байц. За, нэг ашиглаж үзье. За, цонх өрөмт цонх нэг өрхөө хаалга өрхөө гэж.
За хаалга эхлээд үзэж үзье. За бэ ча дахиад үзье та. За чи escaping. Би талар орчихсон. За. Санал ашиглах уу, гранат ашиглах уу гинэ. За, гранат ашиглаж үзье дээ. Yo, check yourself. What the? Ямар бүтлэг талаас харсан уу? Одоо харж байгаа. Харж байгаа. Yo, check yourself. Харж байна уу? За санал нь ашиглаж үзье. За баруун тиш яхуу зүүн тиш яхуу. За баруун тиш. Өмнө дээр тэлэн гараад ирсэн шүү дээ. За За шүхрээр бууж үзье. Шүхрээр хамгийн найдвартай л хэд. Оо шүхрээр байхгүй шүү дээ энэ төрч. Нэт. Бог нь амд гарч ирсэн сая. Тэнд бас ч regular backpack as what happens when you. Бат ч зүгээр л ингээд цөхөөс шүү дээ. Би чинь парашют гэж бичсэн. За тэгвэл за энийг ашиглаж үзье. А болцлоо шин. Эхний үеинд авчлаа. Би оргож чадчихлаа. Гурван төсөл байгаа юм байна. Би нэг дэх төсөлөөр нь төгсгцсэн юм байна. 18 мод бүтлгүүдхийн би яг 4 удаагийн бүтэлгүүтж үтсэн гинэ. Stealing diamond гинэ. За би алмаас булгаалах юм шиг нэр. As the mayor, I hereby declare the Tunisian archaeological exhibit open. Энэ энэ алмазыг булгаалах юм байна да би яг. Тийм байна. Бастин снекин. За чимээг орох уу? Одоо тийм юу их юм дээ. За чимээг орё дөө. За энэ өрштөг гутлааш гэж үзье. Оо, хурхи. Sweet sleep bro гинэ. Зан пик пик аксар. Yeah, so apparently there's something in there. So Minecraft ин нөгөө creeper гараад ирлээ шүү дээ. And then I got fired. Pretty lame, huh? Yeah, I don't really like this. Ямар хөвслөө тоглоом байна нэр. Please shut up. Гэтэ саних бүтчлээ шүү. Ороод ирчлээ. За, дээрс нэг цаг гүөх гүөх. Опи амир азар зүви тагадах юм. Аа би нэг ингэж яг зүрмлэнгүүд нь энэ хоёр айлын нэг гэж сонгох хэрэгтэй байна. Тэгэхээр тийч юмны хулгайлах алмаз байгаа юм чинь би тийшээ орчихгүй. Энд юу ретро юм уу? За би тийш орлоо. Өх өөрх. Йой. За тэгвэл би тийш орох юм байна. Хэлцэр. Да и шархан зөв байсан юм байна. Юу? Харгар юу гэнэ? Энэ төрч үзье та.
Одоо үүрлэл дээрсэн ёо тийм яг мэдсэн. Сургуульт нохоо хүнрүү дээр гэж юм шиг ингээд заачдаг гэнэсэ. Good ball. Mushroom. Mushroom үр юу гэж юм бэ? Аа. Марио тэр гарддаг мөө биш. Нун. За, баруун өмнөд хэсэгт баруун хэсгийн аль нэг газар гэнэ. Аа, нэг харсан дээр хаа. 10.6. Аруун from the museum. Мусигэс. Аа, эдгээр одоо намайг хинжаа юм шиг байна. Yeah. I'm leaving this decision up to you, Corporal. Just hit one of those buttons to deal with this pressing situation. Who's watching TV? Get back to work. Well, sorry, Chief. Би одоо энэ цагдаагийн гарнаас үтэрдэж байгаа юу? Энэ итэр энэ ат юу юм бол? Энэ л хэлбэлх юм шиг байна. За энийг дараж үзье. Хоёр минутын дараа дэлбэрэх гэж байгаа юм. Оо, бүр цөмийн зэсэг дэлбэрч байгаа юм шиг амар дэлбэрэл болчихлоо. Эн чинь бичсэн юм ямар? За энийг үзье. За би дуусгалаа. Гэхдээ би алмаз хунгалт чадсангүй зүгээр өөрөө цогтчихлаа. Өөрөө бүр амин нан тамцан гүйж. Босо. What? Ямар ацтай яа сөүлэгтэй. Тэгвэл 3 төгсгөлтэй юм. Тэгээд 40 удаа фейлд гэм би дөнгөж 4 удаа фейлдсан юм шүү. Well, look, you finally decided to wake up. You've been quite elusive, but your skills make you worth the catch. Тапин чиний цэргийн perfect for the job. Өнөр эхэлж юм шиг. Some issues with the group of thieves known as the Top Hat Clan. You know they're guilty. We just can't pin them down in crimes. You'll be going into the airship to bring him down. I don't need to remind you that we've got you on several charges. Attempting robbery, breaking yourself out of prison, even stealing a Tunisian diamond. We've got quite a lot of counts on you. А бэч би сүүлд хүмүүсчсэн гэсэн гоо. За ямар ч гэсэн эдгээр намайг хөслөөд дээрэмч төр явуулж байгаа юм. Цэргүүд намайг хөсөлж байгаа ч хүч ирч байна. За тэр онгоц руу яаж орох вэ гинэ? Энэ ямар сонио. За. За би энэ ашиг хийж үзсэн. О болчлаа шүү. Тамийн сонио юмуд нь болоод байгаа юм аа. Zero find energy. За энийг үзье. Энтэнтрис нь over your over planet. Би чам хаан тавхар төлөөсөн чинь мэдээгүй байсан гэнэ. Өөр төрөөс нь гаччихсан. Тэгэхээр энэ зөв баха. Аа, хулгайчтаас энэ септ мөнгө нь би авчирч өгөх юм байна л та.
Snu. Oh. Ямар троллны тоглоом бэ? Avenger is you гинэ. За дахиад үзнэ. Би гэж өөр аргаар орох юм бол өөр газар буух юм болов. Ah yes, let me have a look. Тот тийм биш. Go go, I'll hold him off. Come on then. За, лазер ашиглах уу? Юу сандлаар явчих юм. За сандлаа шийдэх үү. Сандал болцсон уу? Everyone listen up. We've got a security. Бүгд сансараа. Бидний том тийм бөмбөгтэй хүн одоо цаг үе шүү дээ. А за болчлоо. Энэ бүх алхануудыг артаас хаагаад ирчихэ. Охорх. За би маш урд нь сонгохгүй л дээр бүр дээрээсээ бараг 2 секунд гүйсэн. Аль нэг нь гэл сонгохгүй. За бинс гэдгийг сонгочлаа. Тал бэн. За би тэрний ардаас нь дэше гарах юм байна. Oh, get away. Now I've got you. Яаж ч би зүгээр хагаад яваад юм. За дахиад их сүлчлээ. Би саяны өдрөөр учраас ойлгох болж байна. Өө бацар. Wait. Wait гэнэ. За хөлөж үзье та. Нөгөө гэмшиж ирсэн нь гадааш цойлогдсон. За, вентер орох уу? Лефтер орох уу? Энд дэлгүүр шүү. Би дэлгүүр авчихлаа шүү. За. За, вентер орж үзье. Энд чинь нөгөө агаар сөрүүлчихэж билүү? Я чи жигээр төрчихсөн юм. Энэ зөв нөхөн харчлаа. Hey. Think you could let me out of here? Би нөгөө авсан төлхөрөөр энийг гаргачихлаа шүү. Сэнийх. Бат ийм дэрэг чи ийм дээрүүл чи байд юм уу? Замдаа таарсан хүн туслаа. А за хак хэрглэж үзье. За, болох юм байна. За, идэж ашиглаж үзье. Өрөг үлдээчл. Энэ юу вэ? Энэ би мэдэхгүй юм. Яг тэнэг юм шиг харагдчих нэг нэ тэгсэн чинь. You look like an idiot. За тэгвэл энэ зүг бах. What? Өөрөөгөө канант. Оо. Big brain. Big brain гэсэн нэг. Би энэ хулаалгач юм наа яг хажууд нь гараад ирчихлээ. А жижигрүүлчих юм байна. Энэ бас жижигрүүлэх юм байна. Жижигрүүлэхгүй нөгөө
Гэлтацик. За. Таны туршиж үзсэн дээр ха. Жижиг болгоно. Тэ. О камер нам харчлаа. Мэдгэцлээ. Stop right there. Амар төвхөнг зоцсон гарч. Like he set off some sort of alarm in the vault. What? He's gone rogue? All right, move to plan B. Call in reinforcements and move in. Ой, нам орхи. Who's there? Yeah, this is Jeffrey. I got him right here, so you guys don't need to worry. Аа, тэгвэл нэг тийм том огц вэ? Дээрхтийн огц нь бүр хажууд нь цагдаагийн огц бүр амар жижиг харагдаж шээ. Armor. Аа, за би чиг одоо сэсэн дээр нь байгаад байгаа шүү. Тэгээд би за би энийг хэрэглэж үзье. Зүг байсан бах та. Зүг байсан бах хэсэг зүгээр сонгоцсон шүү дээ. Оо, дэм болчихно энэ чи. Wilson, we've got to get out of here. We've got chaos at our front doorstep. We're not built to deal with this, man. Go, evacuate everyone. I can take care of this. Бид нар хэн гараад ирв? Юу байт? 700 мегабайт, 650 мегабайт. TAP. Юу диск гэдэг юм бол эдгээр? Бисний хэрэгэлсэн дээ. DEP 700 мегабайт энийг ашиглаж. Юу? Биш орсон юм болгон шүү дустаад шít. Оо ямар тэнийг өөрөө энийг ингэ сонгочоод ихснэ дараа нь эхнэрийнхээ зургийг хараа good bye my. За энийг үзээд үү. Оо юу вэ бүр нисэж ирчих шээ. Хоёр дээр чи. За би яг энэ чи яг. Now forget about it. We've got to retreat or else the Topic clan will be history. Оо ямар ч бүтгэн сайн нэг хөө. Аяа миний өдөр ирсэн нь хуцаа тайлсан чигээ зогсчихдээ шүү. Бод итгэж тавиач. What? We got what we came for. He's not worth the trouble. Ном шууд явуулчихлаа. Аа за. Тэр зүйтэн зөвхөн зүгээр дээрмс тэгэл. Аа альпс юм байна л та. Тэр концепт нь альпс биш үсэн. Тэр дөрөв төгсгөлт юм. Тэгээд 60 удаа бүтлэх үтхээс юм би 12 удаа бүтлэх үтсэн байна. За тэгээд энэ хэсгийг энэ төрөөд дуусгая та. Цаашаа мөлийн олон эпизод байгаа юм шиг байна. Тэгээд энэ бичлэгийг таалагдсан бол лайк дараарай, subscribe дараарай. Тэгээд дараагийн бичлэг үзлээ. Баяр таа.